Яг одоо бид торог бус бараа туслах материалын төрөлцсөн бүсгэн дэлгүүр дээр орж ирээд байна. За, бүсгэн дэлгүүрийн маань хувьд сар шинийн баярыг тохиолдуулаад, за, эдгээр хөлтэй торгонууд дээрээ хямдралыг зарласан байгааг үзэгч та бүхэндээ дуулах гатаатай байна. За, хөлтөө торгонууд маань 3 м нэг дээлийн хэмжээтэй байдаг байгаа. За, тэгэхээр нэг дээлийн өнгөөрөө 39900 төгрөг болж хямдарсан байгаа. Энэ маань өөрөө өргөн энтэй метр 50 өргөнтэй 3 м нь одоо их өндөрлөл биш бол бүх хүмүүст бол ер нь дээлэнд бол хангалттай болдог байгаа. Өнгөний сонголтыг айгүй олон өнгөөр нь бас тэгээ түрүү жил авчирсан байснаасаа илүү олон өнгөний сонголттойгоор шинэ өнгөтэй болгож авчирсан байгаа. Одоо ихэвчлэн нарийн энтэй торгонуудаас гадна манайхан энэ жил хос дээлийн өнгөнүүд оруулж ирсэн байгаа. Дандаа хос хосороо хэн жоохон өөр өнгө нь адилхан те. Ингээд хос хосороо дээлийн өнгөнүүд ийм сонголттой байна. А тэрнээс гадна манайх одоо тэр манекенд хийгээд өмсгцэн байгаа. Илүү гоё уналттай, нэмгэвтер, торгон утсан гоёлтой ийм олон өнгийн торгонууд оруулж ирсэн байгаа. Торгон даавнууд гэх юм уу да те. Ийм даавнууд оруулж ирсэн байгаа. Эднэр маань хос болно, палаж болно. Монгол цамцанд бас их гоё болчхоор тийм уналттай маягийн материалууд байхгүй юу? Үрчилт айгүй багтай. Дөрөн жоох их гоё, жоохон содон, сонин тийм гангандуу харагдана. Өнгөний хувьд маш олон сонголт. Тийм, өнгө бол дандаа эрэгтэй эмэгтэй хослохоос гадна өнгө шал өөр хэрнээ хээ хослоод авч болохоор сонголт нь хээний хувьд бас нэлээд олон сонголттой. За, ийшлээд бас ямар материалууд байна вэ? За, солонгос давг бас оруулж ирж худалдаалдгаараа бас онцлогтой байгаа шүү. Тийм шүү дээ. Дээлийн даван дунд маань солонгос давнууд холимог байгаа. Кашмирын дав байна тий. Дээлийн давнууд бас байгаа. За, ер нь ихэвчлэн болохоор чинь юу шүү дээ. Дээлтэй холбоотой юмнууд чинь урдаас орж ирдэг тий. А гэхдээ урдаас орж ирсэн ч гэсэндээ чанартай сайныг нь гоёыг нь сонгож авчирсан байгаа би өөрөө. За, тэгээд дээлийн зүгээр хөөрхөн цулгуу даавнууд ээж болж байна. Одоо нөгөө нэг батлаг хийтэй даав гэдэг шүү дээ тий. Энэ хөөрхөн номин цэгтэй, цагаан цэгтэй, бор цэгтэй гэ бас дотроо хөөрхөн янз янз айдаг болсон байгаа. За, тэрнээс гадна торгон давнуудаар энэ жил айгүйх дээл хийж байгаа. Хоёр өнгөөрөө хэрглэж болдог тий. Тэгээ айгүй хөөрхөн солонгордог тий. Зөв талаар нь хийцэн болно, буруу талаар нь хийцэн болно. Хоёулаа өнгө болдог. А тэгээд өөрийнхөө нөгөө хийсэн талынхаа эсрэг өнгөөр нь эмжээр хийчдэг. Дээлийн цамцны материалууд өнгө өнгөөрөө хээтэй хээгүүгээрээ нарийн энтэй одоо энэ нөгөө оруулга дээл бүх юмд оруулдаг юм гоё хээтэй дөрвөлжин уул үүл хээтэй торгонууд байдаг шүү дээ. Ийм торгонууд сонголтоороо а тэрнээс гадна манайх солонгорсон өнгийн пүүсүү, нэг өнгийн пүүсүү, а тэгээд дээлтэйгээ холбоотойгоор доторнууд зузаан нэмгнээрээ. За, тэгэхээр энэ маань өөрөө уул нь бол торон материал л та. А гэхдээ артай ардаа бас хүрхэн саатай 3 давхар материал гэсэн үг. Дээл их гоё болно. Дан дээл, палаж, пиджак, юбка юм хийсэн болго их гоё харагддаг байгаа. Сүүлийн үеийн охид бүсгүүчүүд бол ерөнхийдөө юм хатгамалтай торон материалаар дээл хийд өмсдөг болсон юм чинь. Тийм. Ер нь бүр нэмгэн гэрэлтсэн ч байсан дээл хий чинь юу ч байсан болно. Ер нь их гоё гоё болдог болгоцсон юм. За, дөрвөн өнгөний сонголттойгоор хатгамалтай торон материалаа бас бүсгэн дэлгүүрээс ирээд худалдаа авах боломжтой байгаа юм байна. За, ер нь охид бүсгүүчүүд маань айгүйх тийм гоё завсрын, зөөлөн, ууссан гоё өнгийг бас айгүйх сонирхдаг болсон байгаа. Тэгэхээр энэ маань солонгос торго байгаа. Метр 20 өргөнтэй. Тэгээ айгүй хөөрхөн дандаа бүгд ууссан өнгөтэй хэрнээ дээрээ дандаа юм саан цэгнүүдтэй одоо палаж хийсэн бэ, хүүхдийн өөртөө гоё бүтэн дээлж хийсэн бэ, ямар ч тохиолдолд айгүй гоё болохоор ийм содон материал байгаа. Дандаа торгон те цэцэгтэй, хээтэй, ухаартай юм ярьсан бол одоо манад бас эрэгтэй дээл хийхээр гоё жигд өнгөтэй, цэвэрхэн гоё зузаан даав материалууд байгаа. Эднэр маань өргөн метр 50 өргөнтэй. А нэг дээлэнд 3 м ордог байгаа. Яг үндсэн дэлгүүрийн маань чиглэл нь болохоор бид нэр солонгос даав зардаг байгаа. За, тэгээд тамирын материалууд болж гин, офис хувц сунарных те, нэмгэн хөнгөн, зуны, тэгээд дээр нь одоо тамирт хэрэгтэй гэх юм бол манжет нь, эрзэн нь, цахилгаан нь гээд те бүх төрлийн ер нь холимог байгаа. А тэрнээс гадна манайх урдаас оргонжлын даав оруулж ирдэг байгаа. Материалыг 2.30 өргөнтэй, метр 50 өргөнтэй. А урдаас авч байгаа ч хамгийн гол нь чанар их сайтай, хамгийн цэвэр даав материалуудыг оруулж ирж байгаа. Эрхэм үзэгч та, сар шинийн баярын гоёлын материалаа торго бүс бараа туслах материалын төрөлцсөн бүсгэн дэлгүүрээс сонгоорой. Хаанч байхгүй хямд үнээр чанартай өнгө загварын өргөн сонголттойгоор дээлийн хос торго, хүлтэй торго, торгон даав, Пүүсүү болон Солонгос даавуу, ор хүнжлийн даавуу туслах материалаа бүсгэн дэлгүүрээс худалдан авах боломжтой. Хаяыг дуулгах гээд Баянгол дүүрэг ТБД андуудын хажууд Старс төвийн Б1 давхарт бүсгэн торго бус барааны төрөлцсөн дэлгүүр байрлаж байна.